Medium, Medik, Showdram. Moral Gün Teatr, Ucun Cüven. Can you blow my whistle, baby? Whistle, baby, let me know. Girl, I'm gonna show you how to do it. Энэ үд шүлт өгөн чи мэд хоёрыг. Өнөөдөр манад хин ч орж ирэхгүй. Өнөөдөр энд жинхэнэ эрэгчлөө хангах гэдэг үү? Сайхан байна, сайхан байна. Манайх бол жинхэнэ батыг цайж хэрмэлсэн. Одоо сайхан чанга дуугаар ярьж болно. Тэгвэл хараа. Би чамаас нэг юм асууя. Асуу, шууд асуу чанга дуугаар. Чи надад чин сэтгэлээсээ хайртай юу? Хурдан хэлээрэй. Вадим, тэний баярыг мэдгүргэ. Сайхан. Ойван. Хараа. Чи надад чи сэтгэлээсээ хайртай юу гэдэг штэ? Манайх бол хэдтийн цагаан ирмэл гэсэн үг. Ойван. Ой. Сайхан. Ой. Энд нэг хүү юм асуугаад байна. Юу? Чи надад хайртай юу гэдэг штэ? Тийм ээ, тийм. Хайртай, хайртай. Гэвч чи ям чи бодолтой чинь. Хэрвээ би чамд хайргүй байсан бол би чамаа гэртээ юу гэж авч ирэх юм бэ? Тийм ээ, чи ойлгомжтой шүү дээ. Нэр тийм юм байна. Би ямар ч юм. Одоо би тийм гоё үжих битээ дундуур битээ шал өөр битээ асуугаад байл та. Хараа. Барцах чи. Би чамд гинтийн бэлэг илтсэн. Түр бризу. Тийш гарч чи. За. Яах вэ? Бодлон хийснээр шарахгүй шүү. За. А, ингэ юм уу? Аха. За. Би сюрприз ямар их тухтай гэж. Сайн жаах уу? Хоёрын урва. Раси юуэ? Паа! Юу яадсан болж байгаа юм уу? Багтаад би таах юм уу? Юу ичи? А юу янзаг. Үгүй. Юу бач илжиг. Та суугаа хоо. Илжиг илжиг. Юу юу? Үнэг. Хуудай бүжин. Хуудай бүжин ээ. Би тэгвэл чиний эргэж чинь туулаа баа. Чамай барьж дээ. Алга онгоолгож хараа хөлдөж үхлээ штэ гинэ яна манай ихтэр бол босороо за яста балаас юм болоод ш манай ихтэр штэ ихтэр ихтэр чи маргааш нэг өтөсөө шилэхгүй гэсэн штэ за харин тийм хөлдөө томдлоор явсан гинэ би хүрээд ирлээ би тэгээ яах юм бэ чи одоо би яах вэ хөлдөө томдлоор явсан байхгүй өнөөдөр ихгүй гэж хэлсэн байхгүй юу да яна яах вэ яах вэ бидний орч бидний орч бидний төрөл орч орч болооч тий чи хүн багтахгүй байх чи ихэд хааш юм би чи өөр газар мал руу гэж болох юм хааш хүч юу да айл гэж яг уурлаад байгаа чи одоо алдах юм шиг айл гэж уурлаад байгаа чи хүний ихтэр иржээд нь ойлгож байгаа чи юуш өмнө барьж үзүү юм хааш чи ямар амар зүтгэн үхвэ чи манай ихтэр иржээд хүчи юу надад явах гэсэн бэ өнөөдөр юу хэд ч маг өнөөдөр манад хүдэр гэсэн бэ ястаа дээр баласан юм аа чи дээр ястаа дээр хий амтрал тэн ой чи өөрөө авчраа үсттэй. Чи өөрөө манай ихтэр ирэхгүй биш чи намайг авчраа үсттэй. Гот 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 гот. Чи ямар гавья байгуулчихэд байгаа юм бэ? Гавья байгуулчихэд байгаа юм чи. Гүний ихтэр гард учраад юунд дээ байгаа юм бэ? Чи одоо баатарлаг гавья эцэн байгаа шээ. Үсттэй баригчаа чи. Бүрд дагтар дагтар дагтар. Үсттэй байна. Хөлтөө хөлтөө хөлтөө. Нана нана түр түр байж байгаа. Чи чамайг гаргасан заяо. Нана байж байгаа заяо. Хурдлаа шүү. Аа мөс чич нэр. Алуу. Наа хүчтэй наашна. Наад чи ихнэр өдрийн нөмөрд удалт хүчтэй байна. Алуу өгөөд хөлтөө. Өгөөд хөлтөө. Гүй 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 айдад цагаан ирээд өгөөч гүй. Өмөр аа. Чи чамайг хүчтэй. Чи чамайг хүчтэй. Чи байж л та. Чи байг үлдэ. Тугай л та. Хүний өдрөөс өрөлт гэдэг юм яах гэдэг гэж байна. Хүний өдрөл болох гэх юм л гооч л та. Би чамайг гаргалаа гэдэг нь шүү дээ. Би байж. Аргалаа. Би аргалдаг юм аа. Энэ би аргалчдаг болохгүй та. Яс би харгалж ирсэн байгаа дугаал юу чи? Чи л дугаач юу гэсэн найдвартай харгалдаг байхгүй.
자자자. 산호 하라. 나만 뜯으면 쉬어. 하라, 오치더라 비니 조금 쏟아 뜯으면 쉬어 하라. 자, 나 내가 너 어찌 못해 이 그때. 이제 저 오늘 시간도 왔으면 쉬. 너 내가 자수 쉬어라고 썼. 아가르 못하 니스틱 거실이 떠. 허일 한기 심나 보다. 아, 내가 니스틱 작달 니스칠다. 이때 이거 너무 쉬 실수해서 못 칠다. 무화실대 무화실대. 니스틱 쓰면 니스 소르자요. 자, 아흡대 하래 야흡대. 혹시 만 아름 질때 앵긴 다라고 쓰는 아름 나게도 생각 니스 한지노. 자, 지금 시 엉스 우실이 졸지. 이 그렇게 지치게 지치게 아르카르 남아 있다. 혼동 혼동 갖고 쇼 도치득 아무리 있는. 오. 혹시 어떤 아름 질식 와가 인주. 아야야. 아까. 어제 저 아름 질때 한게 그때 됐죠. 엉스들 호랄때 거다요. 자, 그때 시대. 야, 아름 나들이 아무리 그렇게 있는 데. 미니 안흔이 돌을 때 아. 신이 안흔이 돌다. 아름 나게 안흔이 돌을. 아니 우리가 그때 돌때 타이 보고 싶지고 했대. 왜 그때 참아 얘기했어, 고이. 남아 얘기 뭐 얘기 뭐 이런 남자 분이 아니야 얘기했지. 남아 얘기했지, 남아 얘기했지. 남아 얘기했지. 방에 가서 누가 막힌 돌, 누가 막힌 돌 쓰기 때문에 얘기했고, 어쩌죠. 수지님, 요 서로한테 돌때 뭐 하면 되지, 얘기했지. 힘내. 아루나. 그치, 저도 야말 했지. 어디 있을 것 같아. 아루나, 아루나, 아루나. 야, 저. 야말 거의 웃듯이 야말 거의 쉬운데. 아유. 자, 야말이 다. 나 화대 같은 데로 나 씨. 화대 듣고. 화대 돼. 너 니스기 같이 나 같은 차가로 나온 것 자서 운고 할 타라지 씨. 그럼 인데 씨 니가 할 인데 씨 니가 할 인데 씨 니가 할 운고 그럼 고로 그니 포스 때 있어. 아이. 제일 희치치. 하라. 아. 하이 때는 하대 신경 거의 다소리야. 비 운고 제가 다소리 해줘도 되지 않지. 시에 비 아직 타라 비 아직 더 더 피스 제가 다소리 이게 비 그때 있어. 아니 어떤 이유에? 에이, 내 운고도 니스 치고대. 니스틱 같은 이신 다군 야이다. 아주 예. 무슨 다 뜨고 다시. 슈슈 슈슈. 잠이 가 더 싫어나 살았던 무슨 다 떠. 무슨 잠이 더 수이. 그치 무슨 다 떠. 그때 여우고 같이 진짜. 아. 하라 허이다. 다섯 일이다. 죽고 대지. 그때 여우 죽고 대지. 자 맞지. 누구 나 어떤 쇼 온다. 어떤 쇼 온다. 온다 잡아. 말아가 죽을 때 비일 대지 때 자유. 요 ямар гоё ээ наа. Зүгээр багт инээ түрээд их юм агаара. Чамад инээд надад ханиад болох гэдэг наач заяа. Ямар гоё ээ наа. Тустай дээрээ. Хурд удаа, хурд удаа. Алуу хүнчлээ. Гэс удахгүй болш наач балархад нэг хүн үлдэх гээд өгш. А? Хин. Гэри халаад хэрэггүй би хөдөж өгөх гээд байна. За. Би ч юм. Яг зоо татсан болохоор халууцаа. Ими түрээд ерөөс бол. Уур хүрээд. Зүгээр л яахлаа уур хүрээд. Яах вэ вэ? Аа унтаад хэвдэт. Эйтээ. Йоо. Яа, шууд унтаа шүү. Алуу гараа гараа ёо. Яава. Чи одоо миний гарыг түлхэж өрөөд байна уу юу? Яа. Би бас нэлээ хэдэн грам ууцсан байгаа шүү. Юм яривал ярина шүү. А, па ягстай байхгүй. За, за, уучлаарай. Ястай их маягийн чинь за хэвтээд хэлв. Ээ, та манайхан ч бол хэр өргөн шуурхтаа бох манай нисгчид нар бол нисчихсэн шүү дээ бол. Өнөөдөр нисчихгүй дээ. Очоч өнөөдөр нисэхгүй бахтай явах үү. Хөөш, яава. Чимээ гоо та. Яса. Энэ балконы нэвэс нэг чимээ гараад байна да. Хани өрөөд. Чи сонсоо. Чи бүгөөд чи би сонсоодох ёо. Чи байж. Чи хэвтэж би сонсоодох гэж байна. Хэрэггүй хаана юу дуурайд байгаа юм бэ? Чи бүгөөд чи сонсоод би сонсохгүй. Би сонсох юм. Ярьж ярьдаг байхгүй. Ярих хэрэгтэй байхгүй. Харин яг зүг байхгүй. Харин яаж дарах хэрэгтэй байхгүй. Чи байж. Юу дуурайд цонх. Салхинд. Салхинд балконы цонх дуурайд байна. Тэр хата сонсоод салхинд тэр балконы цонх чирсэн дуу. Би тийм хэрэгтэй хэрэггүй мол сонсоод байл даа чи ямар хэцүү юм бэ чи. Сонсох юм бол сонсолт. Хэрэггүй мол сонсоод хайл хутаах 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 хутаах. Эдэ чи өнөдөр нисчихгүй дээ. Нисчих бол яах вэ? Хоёул дасгалаа. Чи ч өнөдөр ямар амар дасгалсаг болчоо бэ чи. Хэвтэт хэвтэт хэвтэт. Яа. Ээ өнөдөр очиж өнөдөр шуур гадаг нь юу вдэ? За алуу. Яста валгасан юм алуу. Хэрэггүй их хоол идэж. Хэрэггүй шуур гарсан за алуу хэвтэт. Алуу унтан шууд унтан шигэд үү. Аа. Яава. Яс бэ бас. Хайра. Ам цангаад байна. Усуй. Унтахд ус унтах хүнд ус хэрэггүй гэдэг юм аа унтаад хайлуу. Йоо. Адил унтаа шүү. Ам цангаад байна. Усч усууя. Тэгж байж гэж хэлсэн. Өнөөдөр ч чамаа яайтай байж. Алуу ингээ. Юурээс ингээ хойлоо. Хойлоо гал тогооны хөрөнд орж хойлоо сайхан. 100 грамм ийсгий
Коньяк, цагаар их уу. Тэгээ чи тасраа байцаа. Хараа. Гацхан орохч байгаа бол надад өндөг шарах. Өндгөө. Ямар амир ханцаддаг юм бэ чи? Дүнгүй сайхан чи онцны хаал итгэжтэй гэдээс. Хай. Одоо үнтэн шүү, үнтэн шүү. Яасан өөдгөө мөн овшвэ. Өвлийн хөтөнд нүцгэн эмхтэй хүнийг хүлдэж үхээсэй гэж бодсон юм байна та. Яаж амьдрэх гэж байгаа? Чи намайг яаж амьдрэх гэж байгаа? Надад амьдрэх хүсэл алга. Амьдрэх хүсэл алга. Амиг яа гэж хэвч юм. Ой, битээ буцаж чар. Битээ буцаж чар. Би хууч шүү дээ. Надад тусдаа. Утаа буцаа орж болохгүй юм уу? Хүлдэж өглөө шүү дээ наа. Би цагдаа дуусахгүй яах вэ? Орцоо. Хүлдэж шүү. Би нууц нь яач вэ? Утаа дээр жоохгүй юм уу? Яах юм бэ тэгээд одоо? Би хүлдэж шүү дээ. Ой. Балконы га цагаан утаар ханаад агаад нааш алхаад бай. Хаа за тий. Наамын давхар шүү дээ. Утаа наанаа хүлдэж өгөхгүй юу? Онол тань дээр шүү. За битгий унцараа ой. Наа босгоноос сайн барьяа мэдүү. За. Доош битгий хараа, доош битгий хараа. Чигээр айлсгүй над руу хараа ойлгож гинэв. Тийм бай. Наа давхар дээр явж гинэ гэж битгий бод. Анхаардаа сарниул. Нэг дуу маяг дээр нааша. Ямар дуу? Ямар ч хавтай нэг санаанд осон дуугаа дуулаач тийм. Ямар дуу? Аа. Араас нь тэмэр хэлгүй явуулсан дуучлаараа заанааш алхах. Өөр бат. Бат болсон шүү. Өөр бат. Оо, бат авшив. Та бат гатар. Би доош харахгүй. Би доош харахгүй. Би доош харахгүй. Доош харахгүй. Гол доош харж байхгүй. Доош. Ой! Ой! Бат авчих яарай. Дүн дэхээс хаах юм уу? Том хааж байна. Ой. Бидний дагуур билээ. Наа маа. Айда гараа гоо. Гараа гоо. Юу багтгий нэг их хүүхэд яах гэдэг вэ? Үгүй. Юу ашаар? Наа бохооч яасан? Сахин хатчих юм аа. Өгөө. Наваг саад болоод байна гэдээ хөөгд гаргач. Яасан зүг юм яргачдгүй. Арх хөх хэрэгтэй. Хани томо тусахгүй шүү дээ. Амааш амаа. Хоочлараа. Нөмөрчмөр юм байхгүй зү. Байхгүй шүү дээ. Илүү? Дарч ийн. Дарч. Амар дарч. За, өстө очлаа.
Баарсан дээр эмэгтэй хүн шиг цаа гаргасан. Уучлаарай. Оп. Монголын сур хобэ. Түнхий дөрөв. Тасархын тав. Эс. Отасах татчих. Би нэг цай сүн юм удах гэж. Энэ босх нэж удахгүй. Хүмүүдгүй юм шиг байна. Отасах. Дулаачихна. Шаах дулаачихна. Өөдгүй юм навшвэ. Үгүй юм навшвэ яасан. За өдөрөөш. Өгсөн төглөөсө заргалт нэгчээрээ. Би өөрийн чи илэг байлаа. Сэрэглэн ярьж юм. Ямар? Зайн болгоё. Би татарча майлах гэж байна. Нөхөр чинь үү? Хадам ээ чинь? Юу нөхөр хадам ээж? Үгүй. Хин тэнийг балкон дээр гаргасан бил гэж асууж байна л да. Миний хайртай хүн намайг өвлийн хүүтэн тактр руу хөөгд гаргач та. Эхнэр томилтоос эргээд ирсэн гинэ. Та ойлгож байгаа үстэй. Миний буруу. Миний буруу. Би тахнаас эхнэртэй үнтэй орооцдох эргүү байсан. Миний буруу. Та ч гэсэн намайг аврах эргүү байсан. Би тэр тагтан дээр хүлдэж өгөхгүй зар. Би хүлдэж өгөхгүй зарх байсан. Далд ихнэр нь юу сайхан тавширч байна. Оройноос өглөөс ирэв биш үү? Өглөө боч учир нь олдох байх үү? Та энэ орон дээр унтаад амарч. Би галтгоонд унтчих. Надаас битгий санаа зовоораа. Надаас битгий хаягаараа. Өглөө сайхан учир нь олдно. Сайхан унтаад амарч. Та бити даврал та өөрөө ага олчих шээ. Өөрөө олч ёо. Ар. Яа, ямар байна? Дөрхөн чичмөө. Унталта, унталта, унталта. Унтаж өгөхгүй, дасарч өгөхгүй ямар зовлонтой хөөх бэ чи яасан? Унтаатгалта. Унтаатгалта эсвэл. Чи тэр өөрөө уухгүй надад л өгөөд хаа. Одоо чиний ээлж. Үгүй ээ, би маргааш гээд ажилтаа. Чи уулуу, чи дуулуу. Чи уух уу дахиж? Уух уу, уух уу, уух уу. Дахиж уух уу, удаах. Наар үхгүй байна. Яа. Үхэж хэлдэ хурдлаа та. Хурдан удаах л та чи. Хүй. Чи тэгэл намайг бүү байл. Тэш чи шүү дээ. Цагаа бол дайлчихна гэж чи. Ямар их маягч чи хизээ гэж маягчлаг болчих уу чи. Хөвтөлдөө жах уу. Чи тэг бүүэлгүй юм уу? Их маягч чи дээ чи нэрээ. Одоо жоохон хөвгөө үүлж байгаа юм шиг үү? Тий. Аа, тэгвэл унтах юм уу? Унтнаа. За, таа түгүүл яа. Тэтэ тэхэд. Шимай гэлж яана чамаа. За, тэтэ тэхэд удаа шүү. За. Байна. Ордон унтараа. За. Табуу ээ, буу. Табуу ээ, буу ээ, буу ээ. Та бүвээ бүвээ. Та хоцно би маргааш өдөр би ажилтай. Бүх шийдвэрээ чамтай марцгасаар байна. Йоо.
Тэгээ тваг болдгоо байсан. Тэгээд одоо тваг болдгоо байсан. Тваг болдгоо. Тийм яа талгуулсан байсан. Чи ойлгоод байгаа мó? Тантрын дэсгэж болоод алга болчихсон. Тантрын дэс чи яа надаа. Альтрын утгагүй сагаад өсрөж чим яа нэ. Чи ойлгоод байгаа мó? Хар дар зүтэлж байна. Юу зүтэлсэн? Хар дар зүтлээ. Аа, юу зүтэлсэн? 8 давхраас дуунаа өсрч чинь зүтлээ. Альтрын утгагүй яа надаа нэг том өсрөлтөө байлтай яа надаа. Ямар тэнэг зүтэл. Унтаж өгөхөд асарч өгөхгүй байсан. Би нэг гачаад ирье. Гарс нэг нойр сэргээгээд нэг юм шалгачаад байна. Чи гарс яах гэж байгаа юм би харуул. Би нэг юм шал нэг юу чи сонсдоо. Манай машины тохиол хангинаа тартааш. Сонсчихвэн би гарчаад хүн уулгаалаад багш байна. Гүй манай машины тохиол дуугар. Мөө. Орой олгон аваад аккумулятораа салгаал тэр коридор тавиад байгаа зүгт өглөө нь буцааж хийгээл явдаг үсттэй. Аккумулятораа бол нэрэ тохиол дуугарахгүй тэ нэрэ. Уугаа энэ хүний машины тохиол дуугараад манай хөршийн машины тохиол дуугараад багш байна. Би гарч хилчээд ярив зэн. Хүний машин битгий уулгаалаад байгаа гэж би уулгаачдээ яг хилчээд ороод ирэв зэн. Би чи муугаач би чи эргэн хүн тийм бизтэй чи. За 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 эргэн гоо юу дуртайгаа хий. Алуу чи чи унтаадах чи л унтаадах чи л гол нь унтаадах. Эсвэл би юу вэ? Юурэсө цаг дараа би мэдгдээхэд дуудлага өгөөд би заая. Цаг дараа би ярих чам шүү. Чи унтаач юу унтаач. А байна. Байна. А сарвал гэртээ ирэв үү? Тийм ээ тийм. Үсгэн шахан очиг уу? Тийм үү, ирээгүй юу? Яана. Тийм үү. За за, сэрэглэн гэдэг хүн ирсэн гэдээ хэлчихээрэй. Тийм ээ, сэрэглэн. За, шүү нэрсэн дуучлаарай. Танд маш их баярлалаа. А би юу? Би яах вэ? Нэг ажил. А би юу? Тами но тамаргын үнэ чанд ямар шиг ахмад шүн болчиход хүн байцгаад хүмүүстэй хэж байгаа юм бэ? Удаач. За за өглөө бүх өчрийг нь олъё. Яа яа борхон минь яана яана. Өглөөвээ. Чөтөр нэрэ ари дэндүүх уцаа. Йоо шарцсан болоо гэсэн гайгүй шиг байна. Толгоос их сэрхэл бас мэдэгддэг юм л да. Зүгээр биш. Ариун настаа сэрэглээ. Чөтөр надад хилээдсэн юм а. Тэр нүүрсэн хар юмнес 6 7 уучхаар гайгүй байдаг гэсэн юм. Тэгэхээр нөхөө амтны нүд хариулж байгаа 26 шиг гээ уцаа. Бас чи өглөөний янз сэрэглэн сэрдэм юм биш. Ахиугаа аваад хадгалчмаар юм байна. Тэгээ өдөр болгон шаутсан ч гэмгүй л юм байна. Оо, миний арч шүсүүс гарцсан уу? Оо, яасан царьяас царим утаах. Амар чадсангүй ашгүй хаар тарч зүүдлээ. Оо. Чи надад өглөөний кофе бэлдэхгүй. За, тэгээ. Хара кофе бол. А кофе ирэхгүй болчихлоо байна. Дэшэм тайлбарлая гэж бодож ирсэн юм аа надад чи. Яхаара манад эмэгтэй хүний цүг байдж байна. Оо яхав те би нөгөө өчигдөр манай ажлын газар нь машин дотор цүг авчиад мартад буучих гэнэ. Аваадэр гэдэг татвар байн бай яриад байгаа байхгүй. Тий. Чи хүний битэд дураараа уудлаад байдаг болид болчих ба. Наад чи манай ажлын газрын хүний те. Чи хүний битэд дураараа уудлалта биш бас гооч. Өчигдөр мартад буучих юм намайг аваадэр гэдэг татвар байн бай яриад байгаа байхгүй та. Манай ажлын газрын хэнийх вэ? Тийм ээ хэнийх аа? Хэнийх вэ? Манай ажлын газрын хэнийх аа? Хэнийх юм бэ? Саранзан болтынхоо. Соронзон бол яхаара эмэгтэй хүний цүнх авч явж байдээ. Соронзон болтынх л гэсэн бол соронзон болтынх тэгэл болоо. Соронзон бол яхаара эмэгтэй хүний дотор хувц авч явж байдээ. За чи өөрөө нэг бодоод олчихсон шүү дээ ямар зовлон юм бэ чи. За чи хариулахгүй болсоо димэн шүү. Яг үтэ нөгөө. Соронзон бол яагаад эмэгтэй хүний цүнх авч явдаг вэ гэвэл шүү дээ. Соронзон бол нөгөө юу? Нөгөө гомо. Соронзон бол чихэр чихэр чинь унтаад босоод ирсэн чинь соронзон бол гом болчих гэж байна шүү дээ. Тэр хата сүүлүүд аргуугаар янз бүр болоод эрэ эмэгтэй хүний ховц өмсөд эмэгтэй хүний цүнх барьж яваад янз бүр болдог болсон байна.
Тэгээ сүүд энэ дотор одоо цорын зам бол нэг том техко байгаад байна. Энд чинь байгаа чи хар. Тэг хилээд ах чи. Энэ сорын зам бол их цаадаг чи тийм болсон байна. Өөрт битгий хилээрээ заа. Сорын зам бол нэг нэгэн цэвэрхэн царайтай шв. Тэр эмэгтэй нь болдгийм бах та. За би яаж мэдхэвтэй чи. Надаас юу асууж байна? Би ямар хоёр өдөр харсан биш тийч. Хараа сорын зам бол нэг юм хууц сахартай шв. Яг тэ тэр чинь тэр нөгөө ягтай нөгөө гомо гэдэг нь удаг тэр халгавч нэг жий тэр сахлаараа тэр бүдэрхөө халгавчдаг гэж шв. За баяж та би явлаа шв. Хой хой хой. Хүлээж та. Яс. Бодоод байсан чинь чи сорнцон болцсоо нэгээс 10 хүртлэх хамт. Дараа нь дээд сургуульд хамт. Одоо ажил дээр хамт өчтөр өөр хамт үсэв биз. Энэ үнэхээр хэцүү. Би ч тайлбарлая гэж бодчихсон энэ олон жилийн өмнөх үнэхээр хэцүү. Та бид халзуураад бай чи одоо. А за. Өчтөр мөн хашиж. Юу вэ нөө төгс чи юу? Чи яана чи намайг тэгж бодож байхдаа яах вэ? Явуулсан чи явдаг биз дээ. Аа. Тууцлаараа хараа ёо. Чи тэгээ ямар амир хуу явуулт юм. Них ингээл нэг сонин болоод. Юу яах вэ? Чамайг би хараа гэж бодохгүй юу? Тэгэл чамайг сонин болоод ирэнгүүт чи миний нүдний удаар ямар амир дүр зураг гэж ирлээ зэрлээ өмсөн бэ? Чи нэр. Ёо би сая тэгээ яа тэнэгцэн бэ? Ноо ноо. Ноо ноо чи. Чи хош 10 үдчил ханьси ханигаа заяо чи өш. Эмэгтэй хүнтэй хардаж болно уу? Болно. Яагаад гэвэл эсрэг үүсдэй хаа? Чи болно заяо хаая хардаж болно. Чи хамгийн гол нь эрэгтэй хүнтэй хардаад тахтай явах гэдэг гомдмоор юм чи нэр очиж сонзон болтой хардаад тахтай явах гэдэг. Уучлаарай. Чи чи нэр өш. Наад бодлоо толгоноос арчиж хаяа ойлгоо үз. Хайсаа. Яа яа. За би өнөөдөр оройт шүү. Би хотоос гарах ажилтай байна. Баярлалаа явлаа. Хайртай шүү. Аа? Хайртай шүү. Хайраа. Чи яагаад ийм гоё үгийг юм уу хайлж байгаа юм? Айтэ. Яс нэг өнгө тоон болчих байх хэрэгтэй тий. Болохгүй байх. За ойр хэрэглэв ямар эвгүй юм бэ ч та. Одоо яг тэ зарчмын хувьд одоо би өөрт чинь хайртай одоо би ч юм сэтгэлтэй гэсэн үг байхгүй. Тэгээд ойлгож байгаа шүү дээ. Би одоо өөрт чинь одоо хайртай болохгүй даа чи. Хайраа. А? Чи дэрэгдээ байгаа намайг бүр мартцсан байна шүү дээ. Чи чин зүрхнээсээ яг надад зориулаад хэлдэй. За. За танаа. За мэдээл тоо юм гоож байгаа юм шиг одоо ямар эвгүй. За хэлээчтэй. Би чамдаа хязгааргүй их. Чамдаа би хайртай. Би ч гэсэн. За болио яста юу юм бэ? Ингэж яв. Ингэ тэнэгтэй болио. Би явлаа уу? Оройд нь уу? Хайртай. Аа аа ёо. Байдалд оролцох шүү. За зинч яв. Яана тэр соронзон бол юм сิจгийн заваа. Яаж туслах юм бэ? Та намайг ойлгодоо. Би тэнд яаж туслах юм бэ? Би танаас гуйжин штэ. Ерөөсөө штэ яг энэ хажууд хийж аа. Миний бүх бичиг баримттай зүгтгийг хувц байгаа аахгүй юу? Тэгэхээр би ажлын цаг олцоод байдаг. Би ингээд ийм байсан. Та намайг штэ. Би яаж мата нөгөө залгуу уцаар юм бэ? Би өглөө залгасан холбогдох боломжгүй гэж. Гэрлүүн залгама. Тэгтээ үйл аван штэ мэ. Үш. Юу гэж гэрлээ залгах чи гэдгий? Эхлээд аваулыг үчилгий. Эхлээс би айд штэ би. Зүгээр эхнэр наваад уцаа салгачих заа юу? Айсгүй такси дуудлагыгаа хэлчихээд болно шүү дээ. Ой, тийш дээ. Эхнэр нь миний хоолыг танихгүй шүү дээ. Би ямар тэнийг юм бэ? Ийм амрах юм ойлгохгүй тгий нэрээ. Наа таригч ингэ гэсэн юм уу хөөе? Аха. Бай нуух хэрэгтэй ярих уу? Такси такси дуудлаг уу? Биш ээ. Галзуугийн имлэг бай. Яг үний юм байна. Яг үний юм байна. Сэргэлийн ихтрээ нэг жоохон юмтай солиотой гэдээс баггүй тэгсэн чи тэр нь яг үний юм байна. Одоо би яах юм бэ? Би хувцас авмаар шүү дээ. Би ажилдаа явмаар шүү дээ. Би танаас гуйж шүү дээ. Та надад тусч удаа би танаас гуйж шүү дээ. Та намайг ойлгох та би танд яаж туслах юм бэ? Би танд яаж туслах юм бэ? Би танд яаж туслах юм бэ гэдэг нь ямар юм ч тоо маач. Хүн туслахгүй шүү дээ. Дод амжгүй зүглэж дах. Өглөө хүний өглөө цагт 72 цаг өглөөлөө очсон шүү. Би гуйж штий. Том биенээс цаашгүй байтгүй. Ямарсын үдчих юм аваар тий. Уу юу ээ? Очиж ачрий. Ха. Яаж авчрах гэж байгаа? Сайн гэхэ. Миний зурсан зургуудыг бүгдийг наваараа гэдэг үстэй. Таны үлдээсэн уснуудыг бүгдийг авчрий. Зүгээр үү? Ари өөрөө зүгээр үү?
Солонгос кино битэн үзчихье за. Монгол кино үзчихье. Силисэр болж гэрт нь орё. Таны төлөө. Яг зөв. Миний хувьд орныхон тэр аваар л байгаа шүү. Таны хувьд. Тий. Ой. Баригдчихвэл яана. Миний тарих гисэнгүй байна за. Бэно. Тана доод цайлаас гомд гаргаад байна шүү дээ. Танаас ус алдаад байна ойлгож байна уу? Одоо нэг силисэр очиж байгаа. Нэг бэрэг хөмттэй ногоон цамцтай нэг носон малгайтай залууга. Нэг зүйл анхааруулчих юм а ямар ч багжгүй яваа шүү дээрээ чагтна гэсэн шөө. За. Баярлаа. Би ачиж хитэж мартахгүй. Мартав аа. Үгүй би хаал игээд ичи. Цаймаа чанд гүм үү. Сүтэ мүтэ цаа. За сайн байна уу? Сайн байна. Хөөхөс биш сөөхөс явж байна. За ороо. Энэ гомд гаргаад. А юу гэж ханаас? Танаа дуудлаачаас. А. Ус алдаад байна гинэ. Оо ямар сони. Яхара манахаас ус алдаан хүртэ ямар сони. Алдааг үчиг шалгая. Аа шалга шалга. Йоо энэ дуудлалын тэнгүүд дандаа дургуу үргэж идэх юм а. Идэр ястаа зөвөн штт. Дургуу үргэж. Нэг хөрхэн нөө болор люстернүүднийх нь бүндгэр бүд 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 гэ ундаг байхгүй. Сая 6 нус. Аа, саттаг өнө нараа тэр. Оогоо. Таны Амины ажлын багж байгаа маа. Манай авалт өрөө иш байгаа. Хин ямар юмтай сэлэсэр вэ? Дээр бас нэг сонир хүн орж ирсэн юм. Манай энэ контор их сони юм аа. Бэно. Сайн уу хараа? Аха. Би яваг уу? Ти. Гүтэ яваг онгоц шатаад байна. За эргээд ярээ. Хуй. Хуй хуй. Энэ таны энэ гэдэс чи одоо яагаад юм? Өглөрсөн байна. Угаар төрчин бүгдээр 8-ыг шатны ачаар ороо бүгдэрсэн. Оо яна тийм үү? Одоо гарч хаяла. Тань хөрөөлсөн бахна багжуу яваа гэж. Тийм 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 баярлалаа. Зүгээр. Оо яна за эстэх байлаа. Яна муу хэлэж хэлээдсэн чи хайрны эстэ магтмаар юм биш үү? Маш хүү дээ. Аха. Юу энэ хайраа? Валентины баяраа. Аа харин тий. Хайл уулзах уу? А чи яг тийг хэлэх гэжээс юм уу? Чи амар хот секси гэж мэгэ. Чи бол Монголын сар болсон залуучуудын нэг гэдэгтэй хинч маргахгүй гэж мэгэ. Хайра чи маа түрүүд төр заяа. Манай мангар хар өнөдр оройтн гэсэн. Хоёул энэ амтгүй амьдралыг гоё амттай болгохыг хайраа. Манай түрүүд төр гэдгийг ядан хүлээ чи. Хөш. Эмчтэй. Өнөө ашгүй том бийтэй биш байгаа зү. Маа. Яна баярлаа. Ямар гоё юм бэ? Таас тань. Үнэн мэдрэл юм ихтэй биш үү? Өвөл бити таарч хүмүүс ч явж. Маа. Энэ юу вэ? Таны хүн. Биш ээ, энэ миний юм уу биш? Та ямар сони юм бэ? Орныхан тэнд үзгээ юм шүү. Орны тэр наа чиг таарч гоё юм байсан юм аа. Сандарсандаа цаатын өрөөнд орсон болоо гэж. Биш ээ, энэ чинь миний юмнууд биш байна гэдэг нь шүү дээ. Би одоо яаж болох вэ? Сайн сэлэсэр бол орсон шүү дээ. Та чи өөрөө бодоод үзлээ. Би юу гэж өвлийн хүүдээр таавчих өмсөд явж идэг юм бэ? Та яагаад надад уурлаад байгаа? Яагаад надад уурлаад байгаа юм бэ? Хүн танихгүй бол барах хулгай их шахам орлоо. Таны өмнөөс яагаад уурд ямар амар урамгүй юм хэвчээ ёо. Ямар амар урамгүй юм хэвчээ ёо.
Найд байжгаа дуудаж болдгоо юм уу? Хуцсан нараа аваад ирчихэж болдгоо юм уу? Найцгаа дуудаа. Одоо тийм би юу гэж хэлэх вэ? Уучлаарай. Найд нь ихнэртэй үнтэй явуулж байгаа дэлгэртэнд баригдчихлаа. Тэгээд хуцс аваад ирээч ээ. Миний найзаа гэдэг ярих юм уу? Надад бас ичих булчирхаа гэж байдгий шүү. Байж юм уу яах вэ гэж өвсэй. Уурч муулал мэдрэлтэй. Хүн гал ажилтан цагтны явуулж байгаа сайн гах мах болоод гэрт нь ороо. Утлаа ингээд мэдрэл муутай юм арай л бөглөгчлөө мөглөж байгаа юм мотор сонсон юм арай л мэдрэлтэй чтэй яах ч уурч дээ чтэй тэгээд гэрээ мэдтэй юм зүгээр ингээд өөрийнхөө төлөө ингээд хамаг чадлаар ингээд яваалаад би ингээд бичгийн нэрээ монголын сайхан эмчиг гэж гомдож болохгүй шүү чи уур бий зов нуур морийн зов чуг үзэн мэдчих гэж ямар амар юм чи нэр бичгийн гэрээ нэрээ хүн чи дээрээ л сайхан юу гэнэ ичих болж байгаа гэж хэлсэн хүний би чи хэдэн болж байгаа гэдэг нь юм чи Ama bu canım çıkar. Güzel ya. Şimdi gelirse. Uye, mini yumik ava dirce. Çıkma. Bir açır hoş, açırsın bakarsın hadi can. Açırsın bakarsın. Çıkın geri. Vasa bu. Tata tam iyi film bu eşit. Ama bu da tam be, tam be. Bu kuru, tabi bir de bu kuru. Bu kuru, tabi bir Васи ди уур мой дэрүс зэж васи ди зэж хаач зэж ди цэхэр өгөө. Оос лайр үрч юм байна. Оч тара. Оч тогомс лахс яг жоо. Заран хүмүүс амаа дуудаж тахтах удаж. Бүгдээрээ миний буруу. Миний буруу гэж байхгүй бүгд чиний буруу. Зоо бол чиний буруу. Чите та сонсчий да. Сонсгоо. Би таны гарсан агаар их юм бодлоо л та. Тэгэд бодоод байсан чинь би бас тийм азгүй хүн биш юм бэ. Өчигдөр орой намайг тагтан дээр хөлдөж өгөх гэж зогсож байх. Та гэрийнхаа тагтан дээр яг тэгж цагаа олж гарч ирээгүй бол надад юу тохиолдох байсан гэж бодчих. Батхаас жааж. Тэгэхээр танд баярлаа. Энэ манай хөшөө. А? Энэ манай хөшөө. Таша, таша, надад бидний хөртөө та бидний хөртөө та бидний хөшөө дээр надад бидний хөртөө. Хүн гомдоо бол ямар байна? Огчин за. Энэ манай хөшөө. Манай ирчих. Яг тэ нэг их чинь нэг сонь дохоол за тэр их тань дээр чи яат юм бэ? Яа тэгээд ямар эвгүй өнгөөр илтив бэ? Бүрээ ёо сайх өглөөд авчлаа ямар сайхан болч. Шалтаг гаргасан баярлалаа. Ойрын 8 сар өглөөг үс. Та яг манай эмээ шиг өглөх юм. Ууса уума юу дээр үссэн юм чи? Та сая сонин тохиолдлоор энд ирсэн гэсэн үү? Юу тохиолдсон яриа л та? За тэр их танд яриач яах юм блэ дээ. Ам нэвэл уушигнэ гэдэг штэ. Та яриа л та би сонсъё. Нэрээ Тантай ярил миний сэтгэл санаа жаахан ч ихсэн онгойх байх л та. Би уурхаад ажилладаг. Нэг сар ажиллаад 7 хоног амарч ийм л та. Өчтөр миний амралт эхлээд би эхнэр лүгэ гэр лүгэ яарсан. Хаалга онголоод яваад ортол. Миний хайрлаж хүндэлж явсан эхнэр маань Миний багийн найзтай хамтдаа нүцгэн орон төвдчихсэн. Тэгээд та яасан? Тэгээд би ороод шууд хутга авсан. Хутга. Тэгээд яасан? Та яг яасан? Хөргөш голгох юм шидсэн. Ихдээ үнээр гомцсон. Багийн нэгтэй чинь үнээр гомцсон. Ажиг орн өсөөдөс яадгийг.
Тэгээд би ихнэр лугаа багын нэц хоёр лугаа аар зүүнг жимуу гарчаал утга хаяал гүү гарч. Тэгээд ихш рүүгээ залгаш. Ихш маань лагер дээр байна гэж хэлсэн байхгүй. Манай гэр хоосон байгаа тэнд очие байж гэж хэлсэн. Тэгэл би энд ирсэн ухаантай юм л да. Та одоо тийм хямиг ямар амар зүсч идтив бэ? Яасан бэ сая? Ийм юу юм бэ? Юу? Та хоёр хүүхдтэй байсан уу? Хүүхдгүй. Харин өмнөх эхнэрээс бол хүүхдтэй. Түш. Та өмнө нь бас гэрлэж исэн юм уу? Хоёр жил юм. Тэгэд яагаад сатсан? Хоёр жил юм. Хоёр жил юм. Миний аавын бие муудад би эмнэлэгт 3 сар сагсан. Эмч нэр хэлсэн. Авч одоо ямар ч найдваргүй болсон. Аппаратын салгах юм гэж хэлсэн. Тэгсэн аав маань амьсгал хураахаасаа өмнө миний хөргөлтөө очиод аавынхаа хөргийг аваад ирэх гэсэн. Би аавынхаа амьсгал хураахаасаа өмнө хөргийг аваад ирэхээ гэж бодсон. Тэгээ гэртээ яваад хэвэл миний ихтер миний нөгөө багын найзтай дөрөнд хэвчихсэн. Башаадо! Тэгээд та яасан? Тэгэхээр би шууд сүх авсан. Сүх! Тэгээд яасан? Яг яасан? Түлэн лагалт үсэ. Эхнэрийг хараад үнхээр гомцсон. Багын найзгаа хараадчихсан үнхээр гомцсон. Тэгээ бид нөр хэлсэн. Миний чинь ирхэн гэж байдаг юм шүү. Энэ гэр чинь бас гал голомт гэж байдаг юм шүү гэж хэлээ. Тэр хоёр лөө. Аа, зүүн ингэж муухай арчаад сүхэ хаяал. Аавынхаа хөргийг аваад. Аав яа. Бичсэн зам нуучин да. Тэгээд та дашаад тэр хоёрыг яагач хүмүү? Яагач хүмүү? Хүн чинь гомдохоор цөхөрдөг юм билээ. Гэтэл ямар зэвэн хүүхнүүд вэ? Яасан арилцсан дотортой хүүхнүүд вэ? Бүр мааж ачаасан. Тэдэнд би буруу гэж юу байна те? Би л хөт байгаа та ажилтаа гэж явсаар байгаа тэднийг хайр халамжаар дутаагаа байлгүй. Угаасаа эмэгтэй хүн чинь хайр халамжинд холдоод ирэхээр өөрөө яваад өгдөг юм билээ те. Хөөш. Би зүгээр байгаагүй. Хүүхи, яасы? Яат гэж чадсан. Яат. Хариу гавсан. Голд очлоо. Автоснаас буутал тэн хэрэг голын тэмээчин бүсгүй тэмэн дээрээ суудсан над руу харж ирсэн. Би өөдөөс нь харлаа. Тэгсэн тэг тэмээчин бүсгүй над руу хараад ойлтгийн. Надад ойлтлаа зурлаж байгаа бахтаа гэж бодоод би өөдөөс нь зөрөөд ойллаа. Би тэр бибиндээ өөдөөс хараад ойлгцаадс. Тэгсэн тэг тэмээчин бүсгүй юу гэсэн гээ? Манай өгсөн ботгоны нүдтэй яасан ижлэг нүдтэй залуу вэ гэдгийг. Миний хайр сэтгэл нэг явцсан юм шиг байгаа мөө. Насаараа ганцаараа амьдрмаарч юм шиг. Намаг өчгөр галтагоон дундчихаад. Миний утсанд мессеж ирсэн. Хинээс? Эхнэрээс минь болоо гэж би их баярлсан. Тэгсэн нөгөө мө багын найзаас ирдэг юм. Юу гэж юм? Андаа хоёулаа үрд хамч юу солиорд юм. Зиүүн бацаа надаас 3 сарын бацаа багхгүй юу? Үнчин хөөрхи. Гэлэг найз нөхдөгөр ингэж явдаг. Тийм л юм хийж явдаг. Андаа хамч юу багтаа яах вэ? Өглөө нэг мессеж ирсэн байлаа бас. Sorry. Ууса бодсолгүй залуу. Каосын 28 удаа явуулсан л дээ. Ууса мессеж бичиж чадахгүй тийм боломжсорлгүй залуу баг. Намаа тийг айшиг хөдөө ажилтдаг боломжсорлгүй гэж бодсон юм аа хайшиг. Sorry mori ч гэсэн багш. Sorry-г нь мэдчих ядаад ах юу ах вэ? Үлсэж ийн үгс үгстэй. Зүүн санаатай. Намаа хотоодоор барих гэдэг аахгүй юу? Хоол өгч байгаа дасгаж байгаа дуусцуулах гэдэг аахгүй юу? Би бас тэрийг мэднэ. Би бол амар боломжтой залуу өө юу ярьж байна. Өөдөөс нь би явуулж байгаа юм чи. Хангри хийлээ явуулж байгаа юм чи яах вэ? Хангри чи бас амар өвшөө. Алан шүү хамаа гэж байгаа байхгүй юу? Бас амар. Боломжтой залуутай боломжтой харьцах хэрэгтэй шээ.
Сумын төвийн сургуулийг 3 дугаар анги дүүргэсэнгээ боддоо намайг. Амир уу? Бас амир боловсруул үзье. Таун дондын эзэн болж байдаа. Амир шүү. Таун донд ч тээ. Таун эхэндээ орсон багаас. Таун донд. Амир уу? Угаасаа боловсруулаа нууд хүмүүсээс. Угаасаа хүмүүсээс илүү гарах гэж яад өгсөн баас. Угаасаа боловсруулаа хаач давуул 48 шатны урд яваа юм чи яах юм? Тэмүүд нэг Монгол залуу байна да. Боловсруулаа гадаа төстэй яах тээ. Явж ирсэн амьдрал болох байсан тээ. Бас жоох өглөө өглөө өглөө. Саний юм аа. Тань шиг хүн гэж одоо бас байдгаа. Би юу шүү дээ. Нэрэл та бай. Гэтэ бити буруугаар ойлгоорой. Би юу гэж хэлэх гээд байв нэхэр. Тийм зөв утгаар нь яриад байна л да. Ягаад чи өөрийн чинд иргэд байхаар үргэлж инээгээл нэг л дулаахан. Тэгээд ч юу нэ бодоод байсан чинь та тэр хоёр ихнэрийнхээ тал дээр бол харин ч зөв юм хийсэн юм шиг байна. Хэч нохоо долоо гэж зөв юм хийгээч хаттаа. Харин ч би буруу юм хийсэн гэж боддөг шүү дээ. Тэр үед багийнхаа найзын Нармаг нэхгүй явлаа гэж хоёр удаа бодож байгаа юм чи яах вэ? Хоёр удаа бодно гэж байх уу? Яг одоо багийн найзтайгаа эвдрээд хамтаа үе цаашдаа 4 5 удаа бодох юм уу хайшиг? Болчих зүгээр. Эртхэн дээрээ бол эртхэн дээрээ гэж би бас нэр амгалантай байсан Монгол ирэх юм шүү. Хоёр амьдралаа сүйтгүүлчээд эртхэн дээрээ болчих шиг чиш. За юу сайхан дур сайхан тэгэл амьдэрч юм дөө. Гэтэ та харин ч зөв юм хийсэн. Харин та жинхэн буруу юм гэж юу гэдгийг мэдхүү. Өвлийн хөтөнд нүцгэн эмэгтэй хүнийг тагт руу хөөж гаргана гэдэг л буруу юм. Харин та бол эсэргээрээ. Та ухаантай, сайхан сэтгэлтэй. Дээрээс нь царайлаг. Ой мэдээгүй мэдээлийн яриг сахиусан дэгний чи чаш сарсан багаа гэж мэдээгүй сахиусан дэгний мэдэхгүй мэн ой хэрэл цацран би ямар ноохоо гэрүү наа тархи чи гисгэе я би нэг плэдэг халаад тэгээ дагзаараа ингэ жоохон идэв чи гүгүгүгүгү би юу ярих гэдэг юм хэр ингэ тань л да нэг юм жоохон юмнаас болоод бүхэлд хүний амьдас хамаарна гэдэг амар байгаа байхгүй өгчлөр өгөх хэд би одоо жишээ нь тэр тактан дээр би чигсүүлтэйгээ би байж байгаа би чигсүүлтэй би гисгэе мэдээл юм Төөс шиг. Найс би хилдэт гадаа гацгаа найс. Эцдэр нь тань. Найс. Ой, ой, найс. Яач ва? Миний ажил би ажлаа мартсан байж тээ ажлаа. Оо, ямар. Би халагдчихлаа одоо яа. Шууд дараг руугаа залга. Юу ч. Дараг руугаа залгаа та супер арга, супер арга. Аа за. Таныг ин гэдэг юм. Саруул. Саруул. Монгол ганцхан байдгийн супер арга мэдгүй. Ба супер мэддгүй юм шүү дээ. Ганц гэж байгаа. Бэн. Саруулын аав нь байна. Өчтөр манай охин нөгөө нууц амаргийн даваа жаа гардуулаад тэнэг өгч. Болхон тэр гараа ивчихээ. Би нууц амаргатаа дайрсагаараа битгий болхон тэр гарч байгаараа хааган сүлжилээ гацж байгаараа гэж хэлсэн багхгүй гэсэн ма. За юу гэж ингэж хэлдэг юм бэ? Өчтөн байсан. Өөдөөс хөдөө царай. Тэр хаалганы үсэг хий чи заа юу? Ойлгох чи ш. Энэ мечта бэлдэх байгаа энэ голоос ингэж халддаг штэ нааш. Очень трудно.
одоо яаж ч өдөр бүх юм бүх юм буруугаар яргаад бүх юм азгүй төд нэр ястаа сони өдөр байсан. Би яг хөт эхлэр гинт чи харамгуудаал энэ хэний зүгх вэ энэ хэний их вэ гэдэг нь хүн чи сандрахаара хамгийн түрүүнд найзын нэр орж ирдэг юм билээ шүү дээ. Би сандрахта соромжм болтынхоо гэж хэлсэн байхгүй да. Тэгс чи яхаараа соромжм бол эмэгтэй хүний зүг өрөөд эмэгтэй хүний ховцоо мөсдөг юм байх гэхэрн би чамаг би гомо гэж хэлчихгүй их тэртэ. Тим юм болсон байхгүй юу? Гомо бишээ би чамаг их тэртэ гомо гэж хэлчихгүй да. Тэр нь юу гэж байна? Оо чи одоо бол мэддэг юм уу? Юу юм? А төрөө албаа хагч гэсэн үг ээ. За нэг сүйтэн бол биш заяа. Тэр манай их тэр чамтай тааралдаа чи үнэхээр тим юм уу соромжм болтой гэвэл чи тимэ тэтэ би 10 жилийн өмнөөс гэрээ заяа. Яг сүйттэй биш. Би хамгийн гол нь чамд би дараа тусвал заа. Тэр яг ууш. Хамгийн сонирхолтой нь би эргээ тагтд нар гараад ирсэн чинь нөгөө эмгтэй байв. Хайцы. Багхгүй. Хөөе хөлдөө төгсөм шөө. Үгүй ээ тэр чинь хөлдсөн бол хөлдөө шүгээрээ тэр чинь байж нь үстэй чинь байхгүй байхгүй. Би тагтд нар оргсон тэгээ эргэж гараад ирээ шалгасан чинь байхгүй. Аа тийм. Чи юу? Дээд доо тал үзсэн үү? Үгүй. Хоёр хажилтлах хайлт. Үгүй. Тэр чинь үзэх хэрэгтэй байхгүй юу? Ээ тэр чинь шалтан шихуу амт яаж авирал явж байгаа гэдэг өвлийн үүдэнд ямар. Хөөе Уцгүй бол чи хэрэг торно хөөе. Чи бүр шаранд орно. Би яхаар хэрэг тордгийг. Гү чи тэр хүнийг гэрсэн очиод тэр хүнийг чи полколоо гаргасан чинь чи өөрөө шаранд орно. Аа нээрээ тийм биш үү? Би наалгач чи ёстой бодож үзээгүй юм биш. Аа үзгүй. За би гэрлэгөө харьцаа заая. Би гэрлэгөө очиод дахиад сайн нэг нэгтлээ шалгаад гац заая. За чамд их ярьсан шүү. Найд чи дараа тосвол заая. Заая. Өөрөө албаа хийчихэ. За би гэрлэгөө харьцаа. Гомо. Нээрээ л найзууд нь намайг гомо юм хийлээ гэдэг юм шүү. Тэгэхээр би чинь гомо юм байна. Балбурам Мансуруллах бодисте байла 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 ёо бодис би нэр ямар азтай юм хтэй вэ намайг насан туршид минь хайрлах тийм сайн эр хүнийг олсон би хайраа олсон миний хайртай залуу бол би хаа нуруу туруу булчин ширмэсний яг шуурцныгэр нүүр царайн Justin Bieber. Ой, миний Justin ярьж штэ. Байна уу хараа хань юм? Ирсэн байгаа мó? Аа, манай мангар хар байхгүй чи юу болгоомжтой юм? За. Oh, this my shit. Oh, the girls don't be like this. You just be around that jack so it's not gonna happen. Хайртын. Хана мангараар багхгүй ч. Багхгүй шүү. Гадар уусаа тааш. Итгэлтэй байна уу? Итгэлтэй, итгэлтэй. Нэхгүй яг гонгор байна. Чи ямар гоё харагдчихна. Чи ямар гоё юу харагдчихна вэ? Чамдаа зориулж юм. Үсгэлсэн. Тийм үү. Чи миний амсгалах цэнгэг агаар. Чи миний өвөл өнөртөх яргуун өнөр. Хэрвээ би яргуун бол чи унцсан хөрсөн чи бол төмөр харахгүй гэрэлтэх нар чи бол миний энэ амтгүй амьдралын амтлагчуд кечу цу вигора маги круто чи бол ой шууд сонсгох гургалдан хоолоо хара Энэ Валентины өдөр чинь дурлах тосод бив энэ. Зүрхэн хэлбэртэй шоколад бэлгэдэг гинэ араа. Баярлаа хараа ямар гоё. Харин цэцэг ямар хараа? Цэцэг гоё штэ хараа. Эмэгтэй хүн цэцэгт өртөө биш дээ хараа. Зүрхтэй дуршин гал уулан сарнанд би бүрэг зүртэй. Эмэгтэй цэцэг чи өөрөө. Богихоос даврагмлаа. Чи өдрийн найзаа олон жил урт удаа үргэлжлэмэр байна. Тэгж удаад авсангүй хараа. Цэцэг шүү. Харин Шанел ямар вэ? Гоё штий. Хамгийн гоё усвал Шанел. Тэгэхгүй яах вэ? Ямар тартай вэ? Түшгөр олоо. За. Касан дээр очиод за 100 мг-ийг авуу. 50 мг-ийг авуу. 100-ийг авуу, 100-ийг авуу. 100-ийг авуу чи. 100-ийг авуу. Зогслол тоо. За. Тэгсэн толгойд нэг зурс бодол ороод ирлээ. За. Би чи эдмөр юм ярин тавчих байгаа юм ба штий.
эд бүрийн баримт. Нөхчиг айхын үстэй. Эхийн үгсэн, хэн бэлгэлсэн. Юу тарих үнөртөөс бөө хэрүүлийн үүр уурхай. Тэгж бодоод авцгаа. Юу нь юу ч авсангүй арай. Гомдоод байгаа юм яа да. Хүштэй гомдоо хүштэй. Гэтэ энэ дэлхий дээр чамда хамгийн том бэлгэгч нь би өө. Би өөрөө юм байна. Тэгж бодоод би өөрийгөө аваад ирлээ. Ма. Ямар сайхан юм хараа. Би чинь ямар гоё бэлэг бэлдсэн гэж? Ямар бэлэг? Одоо аваад ирээ. Бэлгийн дуртай шүү хараа. За бэлгийн асуудал ямар шийдчихлээ. Ямар гоё вэ? Ямар гоё вэ? Хараа. Оо ямар гоё ба. Оцсавтай юм би хараа. Дотор нь энэ гоё хуцсууга. Хуцсууга. За би одоо хөмсөв. Би өөрөө дараад өмсчихсэн яа. Би хөвчих болчтой. За одоо хараа. Утахгүй шүү хараа. Миний амьдрал дэхин илүү их хайртай сул дорой явах юм да. Ямарч бэлэггүй Валентины баяр. За. Хараа. Оо. Чи намайг гурав толгоор гарч ирээ заа юу. Тэгэлгүй яхаа онгром юм. Аа. Нэг. Хоёр. Хоёр хагас. Валентины баяр зориулсан сюрприз. Мачи. Мачи. Ямар ч юм уу яарэ. Чөлөө нөхөн өмсгөл юм уу юм бэ? Гэрний гац 2 оноо доор норч 3 оноо аллаа гэх. Юу юм бэ? Ямар сони юм бэ? Энэ сүүлийн юм уу юу юм бэ? Чи ямар сони юм бэ? Ямар уурал юм бэ? Би чамд аюу гоё юм секси садист тусах гэж багтчихсан. Тийм үү? Тийм. Энэ чи сүүл мүүл биш ээ. Юу юм бэ чи? Энэ чи хамгийн оргил үе дээр ингэдэг байхгүй юу? Яа тийм. Аа. Яа чахва яаж яана чи. Яна өвч хөлдсөн үү? Гэтэ гоё яа гоё яа. Хара! Йой! Шахуурч гэж айлаа шүү дээ. Ороо цас. Ажилтаарий. Зоот. Тихгүй яг юм хонгор байна. Валентины барь мэндийг өргөе. Чиний төлөө үе. Чиний төлөө үе. Чи надад хайртай юу? Хайртай. Би ч гэсэн. Хин бэ? Хайрт минь хаалгаа тайл. Хайрт минь хаалгаа тайл. Манай нөхөр. Яна. За солиороо. Одоо яна яг. Чи юу яриад байгаа юм чи? Чи юу яриад байгаа юм чи? Оо. За чи тэнэгтэрэ чи. Чи надад ихтэй оройноос зөхөрөхгүй хэлээ үстэй. Гэтэ хүрээд ирлээ. Тэгээ яах юм? Нуудаач яа нуудаач. Би хаа нуух юм бэ? Ямар тэнэг үгүй юм бэ чи? Манай төсөө чамаг нуух шкаф байхгүй шүү дээ яна. Шкаф авал та ямар мангар айл вэ? Болохгүй л гарч. Яг зөв. За. Байц. Ява. Өнөөдөр өглөөний мэдээр гадаа хасгсан зургийг авсан шүү дээ. Би ханиадтайг би яах юм бэ? Хоёр бие наавраачтай хайраа. Би дараа чамд юм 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 аадагч энэ за. Шкаф авал та ямар мангар айл вэ? Хоёр бие наавраа. Аалгуудаа ямар удаан гоолгод хийвэ чи? Гэгээцгээ өдрө өдрч нүдүүч хий чи. Ямар удаан хийвэ? Яава? Чахан даша. Яасан? Хаа чахан даша. Зүгүр үү? Зүгээр л тийч маг хөрч яахгүй. Хараа. Гэтэл хөрч яахгүй юу? Чи яасан? Ягд гинт ороод ирсэн. Гэр ойрсон юм шиг ороод ирдэ болохгүй юу те? За юу яах гэж одоо юм ярих яах вэ? Наддаг аяг хоол бидээ. Би өнөөдөр хотоос гараад ажилдаа болчлоо. Тийм үү? Түргэлээрэй. Харин баньш биш шаратах уу? За. Байна. Ош сарсан болдог ш. Нөгөө өвөгч нь байдгүй сөрөг илэрц байхгүй Тийм ээ тий. Хайгуул амжилттай болсон. Тийм ээ тий. Дээдээс асуусан байхгүй гэж. Доодээс асуусан байхгүй орж ирэхгүй гэж. Баах мэд хаач боо мэд тий би яаж мэдгүй тий баах уу дагтан дээр баах юу гэж дагтан дээр эргэж ирэх юм бэ чи юу яриад байгаа юм чи тэ маш хажуу тал ял дагт манахаас бүр хоол өгдөг тий чи болжмөр шиад тий тавьж явж байна шалгаа зүгээр гараа хараадах за одоо тий хараа за би эргэж талгаад яагаад хүн байм байж очиод байгаа юм яа ч байгаа юм чи өнөөдөр одоо хараа л гэдэг хашиг галдар тавьчлаа л гэж хэлэх гээд за би ажил руу явах эргээ болчлоо би болдлоо би эргээ ажил руу явах болчлоо за аа Юу яасан нь? Юу? Юу, манайхаар нэг тийм янз бүрийн тийм сэжиг өхөн хаймт орж гараагүй юм шүү дээ. Хэрвээ тийм илүү дутуу хүн орж ирэх юм бол тийм тоогоорой. Янз бүрийн тийм хаймт орж ноцтой ноотой. Бороод ирчих юм уу? Оч учт юм уу? Оч мэдчих юм уу? За ястаа очих юм шиг тайлбарлаа гэж бодож байсан багхгүй нэг юм учтай юм уу? Би
Чи яагаад надаас уучлах уу гэдэг юм бэ? Мэдгүй. Харин чи яагаад уучлах уу гэдэг юм? Юу удаа явчих ба саяг сонь локи алдаатай юм болчихлоо. Харин чи эхлээд эхлээд би хүн орж ирэв үү гэсэн чи уучлаа гэж байгаа байхгүй. Тэгвэл би чамд дагаад уучлаарай гэнгүү чи. Харин яг тэ нэг ажлын газрын хүн амтай алга болоо тэгээд бас манайх руу ирсэн байж магадгүй гэж асуусан. Аа, ирээгүй ирээгүй. Манай ажлын газрын танаа ажлын газрын хүн юм уу? Би орж гарсан байж магадгүй. Аа, за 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 яз руу амтай орж гараагүй үстэ. Тэгээд чи яаж яасан? Аа, би амар гайхгүй. Аа. Yes, yes. Яагаад хоёлоо yes, yes гэдэг байна гэхээр шүү дээ, тэ? Энд айгүй асуудалтай болоод нотоо болоо явчихчих юм бол заа. Өөр ойлгох байл. За би явлаа шүү. За. Та чи юу? Энэ юу? Энэ ус. Юу арх шиг нь явчих чи юу вэ шүү? Ус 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 ус. Өчиг гэгээч гоцоо газар арх гэдэг үлдсэн юм уу? Тэ ади өчид авч байна. Ус биш байна. Наад чи арх байна. Айлгүй. За чи тэгвэл харж ээ. Харж ээ чи харж ээ. Өчиг газар арх бол. Ус байна. Арх шүү. Арх биш. Тийм байлгүй. Би одоо гайхаа чамаг одоо гэртээ ганцаар арх гэдэг үлдсэн байх ч болно шүү. За чи би удахгүй ажлаа эргээд ажил руу явна шүү. Тулан гарчлаа. Аа. Төгий үхэн. Овэгу тэний хүүхэн. Эч хаач. Чи ирэх ч юм бол хилчгүй дээ чи данч явда. Юу жүжиг хэсвэ? Өвлийн үтнэр ихтэй үнэн. Туцгийн шалтар балкон дээр гарах. Хөлдчих гэж бодсон юм бах та. Да чамай. Ойлмар охин. Нолмс ман хөлдчихсэн юм ахта. Овэгу тэний хүүхэн юм аа. Хүүхэн хүүхэн. Би нар хэлсэн биз дээ. Хүн сандарсандаа юу хийснэ мэддэггүй байхгүй юу? Үгүй ээ арайч тийм нарийнхан байгаад. Аа ямар хайшаа хүн идэх юм бэ? Наач яриад хараач. Үгүй гэдэг чинь хутлаа яриад хаяа. Зүгээр нааш хараа. Хар энэ нэрээ хамаар гарч байгаа заяа энэ ханигдага тэр болмон юу вэ хай хай нэжүүд аварлын энэ оо чи чинтий сайдар оо биш хүн бэ Танаас давраарай. Хөлчихгүй. Үгүй буцаад орж болох юм. Басгүй. Буцаж болж олдгоо нэр болно. Яа гэх юм бэ? Үш, чам гацгаа арга байна. Ямар болохныгаа цаагаар өөрөөр Канадагаар нааш алхаад. Аа. Энэ үгүй юу та? Тийм ээ. За ямар би ямар цирк арслан байгаа биш тий. Ямар бааш тоо гэх юм бэ? Тур танаа хөлчих заяа юу? Гайгүй байлээ шүү дээ. Айгүй байлээ. Заас суцтай өгөх юм бэ? Айгүй байлээ ах тах. Танаас би оролдоод үзье. Хүлийн жигрэ. Хөлчихөн. Намаа бүтэ өгөхөөр хайцуула. Бадамчтай хараа. Ямар амир юм бэ? Аа! Доош битэр. Да юу сүртэй юм бэ? Эмэгтэй бол туулаад ирсэн зам гарч. Ямар амир юм бэ? Доош арч бодомгүй юм бэ? Өөр юм бодосоо ганц юм яриад нааш яваад. Яа зүт өөр юм бодмоор юм бэ шүү. Агаар сарниулаарай найзуудаа. Зүгээр зүгээр. Хөш. Хэрвээ намайг унаад асаа өгчих юм бол нүцгэн байсан гэж ихнэрт мань битгий хэлээрэй заа юу. За, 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 за. Ховц зүйлэрээ өгшөө. За, за, тийм л аа, тийм. Ажил явуулсан минь сайхан игэрээ өгшөө. Сайн байсан шүү чаас. Асандаа чамаа. Энэ идэх үү?
гал команд дуутаснаас явахгүй. Онцгой байдлаа дараагшо. Хүш. Хүш. Жохолт байсан шүү дээ. Хөөй. Хүй дарахгүй байна уу? Хөлдч хөх нь навш. Хэд дулаад бол харих байгаа ороод ирэй чи. Архиу. Аль түрүү хэлэхгүй ямар сонир батсан бай чи. Архиу гэсэн мэл хэлдэг байхгүй. Яг хөлдч хөх нь. Ямар хэмэр барай даваа. Алтж орохгүй шүү. Доор машинууд шүлжлээд ямар амар юм бэ? Алтж болохгүй шүү хөшөө. Ямар амар юм бэ? Хөлдөж өгөхөр би аврагчлаа гэж юу? Дараа. Цэжири дулаан бай. Цэжири дулаан бай. 30-аа. Ямар амир үтэн байна. Харих. Харих. Энэ үс дотроос дулаас харих хэрэгтэй байхгүй. Йоо йоо йоо. Ямар амир юм бэ тэмээ. Амуур агшоо барьсан шүү. Харь тул дурлалын бүх амуур ямар хоншоортой бурхан бэ. Амуур нэрэ нүгт аварчих юм аа чавас. Амуур өстө гоё бурхан юм аа чавас. Яа аварсан гинэ. Амур таяр аварчлаа. Амура барьсан шүхшөө. За, хоёул олоод авлаа. Аа. Ямар амир юм бэ? Хөлч хөхөр. Өгөн баригцсан, хөшлөрөх шүү. Гэтэ эдний төхөр намайг танихгүй. Би бол ганц хоёроо харсан. Игүү цараа танихроо. Хүний яаж мэдэхэр юм бэхгүй. Чаас намайг танихгүй. Гэхдээ би гэмт хүн гэлбэлцэн их зэрэг гэлбэлцээл явж байна. Ойлгороо найзуудаа. Ястаа айж явахд аминд үлцээтэй гисэн шиг л юм болж байна найзуудаа. Би ястаа өнгөц хагалтаа айсан. Гэхдээ нөхөр намайг танихгүй. 2 жилийн өмнө эднийх гэр олд байсан бэхгүй. Амар урддаг нохотой. Тэгсэн юм гайтай шаврын алт нөхөр өрөөд гэж явахгүй. Байдгүй би тоонор нь гараад гүчгүй. Тэ харангууд нь гашаан тэнд байгаад байдаг. Гүүсэн чи нохон дагаад гүйдэг. Би уг нь айгүй хурдан гүйдэг өхгүй. Яа нохон ард гүгэж байна гэсэн чи мутрак нохоны гүйдэг үе дагаж гүгээд. Баахгүй энэ л өгзөг байдгүй. Ап гээл онгээд авсан. Яа. Сайн энэ л өгзөг нэг сонирн болоод ийсэн. Би нэг төмрийн хоолоо балконоор дамжиж байхдаа дагсан уу яс. Энэ яц мөр гэж хардаа. Цэвэр үсэрсэн байна. Яа. Муу хайр дурлаас ус эрүүл мэндэрээ муу хохирж байна навш. Яа. Наа нүг зүгч нэг юм хэлэхгүй байна уу? Юу хэлэхгүй нүг. Одоо энэ явдлаа зогсоогооч. Ингэж явгаа болооч. Дагуур нь өцгөөж зузаа явж гэж юу? Яг үн зузаа юм аа. Яг хич юм нэг тоцай бар юм байна. Амураа хөшөө баярлсан юм. Ирмгий Баатар. Ирмгий Баатар ямар сүртэй нэг тоо. Би. Ямар амир нэг би тач ой. Ирмгий хүн өгцгөө өлдөчөл явж ирсэн төгшөө. Гараа хэлчих. Ирмгий Баатар доош явнаад хөлдөд үсчихсэн гэж. Яах. Хэлчих өгшөө. Тач амжид ороод ирнэ яах. Хөөе. Мөн авч орилчих. Өвлөд дээр чи хоол сөчсөн. Хөгийн үхэн байгаа. Өстө өд бүхэн дэ. Ястаа. Хөш. Энэ айгу инээдтэй үе юм аа. Яс. Хөлдөж үхтэй гэдэг хөлсн гоожвол юм. Хөш. Сам бууж явахгүй. Шаарсны үе шилэн болчихжээ. Түүх гүлгэр түрүү ус олно гэж боддоо. За тэр яг хөш. Та нэмээ яагаад нүцгэн байгааг нь асуух байгаа юм бэ? Аа, угаас ойлгомжтой шүү дээ. Харин тийм ээ. Өөрөө энд ирсэн анхныхан нүцгэн юм шээ. Юу гэсэн үг вэ? Яагаад вэ? Наад эмэгтэй чи таны юм дээр балкон дээр байж байгаа. Ооны холом болоод тасад гарахтаа лалаг. Угаас ойлгочлоо. Ажилтай айлх годтой гол биш тий. Санаа зовоод байсан өгшөө. Сайхан болчихлоо өгшөө. Йоо. Энэ залуу чи манад байна гэдэг чи. Нөгөө залуу чи ирсэн гэсэн үг үү?
хуцаа авч. Тийш дээ, сэрэглээч би хуцаа авъя. Болохгүй. Яаж ингэж болох вэ? Болохгүй. Эхлэр нь байгаа. Яах вэ? Чамаг майчин. Яах вэ? Эхлээ би хуцаа авъя. Эхлээд би авъя шүү дээ. Би энд нэг хончоод байгаа юм чи. Оо би тэгвэл хоёр өнөөс найшгүй байл та. Тийш дээ. Хоёр өнөө. Та нар одоо юунда маргалдаад байгаа юм бэ? Хон хонцтой дургу, хонуусаа хэл хоёрын дургу яагаад байгаа? Тийм ээ. Манай ихшиг дэрх хүчээгүй дээ. Танад хүү ирэх хүчээгүй юу? Бэц! Би тийм байх гэж хараад байна. Эмбэ. Танаа уу, танаа уу, танаа уу. Сэрэглээ би хурцаа. Намайг алах гэдэг мангараар байж. За байж үзье. Намайг би тийм байх гэж байхгүй. Би энэ залгуулж байна. Энэ залгуулж байгаа айлгаад хизээ юу? Чи хоёр цан орж ий. Намайг би тийм байх гэж байхгүй. Танаа хитэлдэг хит. Чи гоо навш яат юм уу? Шаврыг л дандаа шавар авах юм аа навш. Хуви муурима. Сайн байна уу? Сайн байна уу? Таны ажил дээр сайн биз дээ? Сайн. Юу би энэ танаа хөрш айл хүн байна маа тий. Аа. Орооч. Баярлалаа. Тэгэл. Таны ажил дээр сайн уу? Сайн. Би хэд нэг юм хайгаал ярьж байгаа юм л да. Юу дээд талаас асуусан чи байхгүй гинэ. Доод талаас асуусан чи бас орж ирэхгүй гэж. Тэг одоо ганц найдвар танайх л юу? Танайхаар орж ирсэн үү? Үгүй. Орж ирэв үү? Орж ирэв. Аа за баярлаа. Үгүй юу орж ирэв үү гэж? Үгүй тасаа юу? Аа за за баярлаа гэж. Бисэн. Юу хайж байгаа чи мэдэхгүй. Хоёул дээр сайхан хөдөлж байна. Харин тийм ээ. Би яг таа яг юу ч гэж тайлбарлаар энэ дээр бас жоохон эвгүй юм аа. Бас нэг ад нэг юм чихтэй нэг юм орж ирсэн үү? Нэг юм хоёр цагаан чихтэй, дэлгэн чихтэй, юм сүултэй. Аа туулаа юу? За яг ч бас туулаа биш ээ. Туулахгүй. Манай тагтан дээр үжигд алга болцсон байхгүй. Манай тагтан дээр үжигд тэр туулаа алга болцсон байхгүй. Аа ойлгомжтой ойлгомжтой. Туулаа гэдэг чи туулаа байж байгаад үсэрчсэн юм уу? Яа. Тийм ээ. Манай тэжээмэл туулаа. Тэжээмэл туулаа гэж жишээ. Би сайн ойлгохгүй. Та нар цаасан гэж та шууд утгаар хэлээ. За ерхүү ерхүүтэй хайртай та хүн бүтэн хэлээрээ. Манай нууц самраг байгаамаа. Яг л тэр нууц самраг тагтан дээр үжигд гэдэг алга болчихгүй юу? Та ойлгож байгаа шүү дээ. Ямар уцтай байшээ. За ер нь уцчих шахуу та. Ер нь марга уцчих. Юу гэсэн? Тэр утсан. Төөр нилийн утсан шүү. Эхлээд утаж өгдөгөө. Тэгээ би бас матад эргээд утсан байлаа. Нилийн утсан. Тий. Юу гэсэн? Миний өвлийн үүдэнд одоо нилийн утсан гэдэг чинь та манагаас сайх шаардлагагүй юм биш үү? Хан сайх уу? Манагаас сайх шаардлагагүй. Моргоос хай. А? Моргоос хай. Морго. Тийм ээ. Өөр гацаа байх болохгүй. Моргоос хай. Та тэгж утчих. Гацаа. Яг сарамж бол тэл дээр баларч байгаа байлтай. Яна би өнгөрсөн амьдрал яг шоронд үлдээчих юм байна л да. Баларсан яна. Би ер нь юу хийж ба яах гэж тэр хүүхэдтэй би орооцсон ба яна. Тэр юм ихтэй таны юу гинэ? Гин талигач юу? Өө талигач юу гинэ? Таны морго сайн ихлэр дээр. Би яг та би тэр өчтөр баар тарлсан баггүй. Би баг таньдгүй маа. Тэр зүс үзэг төдийл үрдэ баг. Тэгсч ил гай тайм шиг өчтөр баар тарлчихгүй. Тэгэл бийсэн баггүй. Ээ чи чи тэгсч ил нөгөө чи дальжараад танахаар юу танахаар юу танахаар юу гэл. Үгүй ээ болохгүй ээ. Би чи ихтэртэй хүмшүүд өгч ил. Ээ тэ чи тэр хамаагүй. Тэр бийсэн баггүй. Энэ амьдрал чи хоёр юм хэрэггүй байт юм аа. Нэг нь нууц цамраг нөгөө чи мухраа олгоо гэсч ил. Би тэгвэл чиний мухраа олгоо. Би чиний мухраа олгоо гэж дальжраадс. Тэгсээр би махан өрөө хэрж байгаа баг. Би гинтчихгүй дэ би гинт би өрөөсөө урд нь тийм байдлаар ороодож яваагүй байхгүй би ёо нөгөө мохрол гооч яаж байна мохрол гооч нөгөө чандах чалах гинэ энийг хайгаад байгаа байхгүй да тийм ёо чимэн зүгээр янз бүр үдэг үзтээ миний хаа унч тусаагүй үзтээ хөдөж мөлтэйгүй үзтээ би яаж зүгээр үзтээ ёо чиний төд ямар их санаа зовгой би өдөржингөө би чамаг хайлаа за бурхан минь ястаа аврагдлаа бурхан танд баярлаа би аврагдлаа за яваа Алуу юу та? Тимэти. Алуу найл байж ахчих. Чи аврагдлаа. Алуу юу та? Чамаг ямар хүн бэ гэдгийг чи мэдээд би ч гэсэн аврагчих шиг болсон. Хойло юу та? Чи зүгээр үстэй. Хайр чиний төлөө ямар их санаа зовсон. Би өдөржинг. Би ажил дээр гэртээ. Машинтаа би үргэлж чиний төлөө би санаа зовоод ирсэн. Чи намайг тактруу хөөж явахдаа санаа зовхгүй яасан. Хэд ч гэсэн би санаа зовч байсан. Хэрвээ энэ хүн байгаагүй бол энэ хүн байгаагүй бол би өдөрт танаа тактан дээр чи хөлдөөд өгчих байлаа ойлгож байна уу? За за чи намайг уучлаарай. Хайр чамаг дахиж би хизээч би тагт дээр гарахгүй. Би тагт дээр гарахгүй би чам амлчих заа юу. Манайх угаасаа том ишгэ авчихаа. За явъя та. Чи яваад миний хувцснуудыг аваад ирэхгүй юу? Манийхаа загч. Ой ой ой.
Чи энэ юу шалдуу үгүй ба? Чамд ямар хамаатай? Яхаараа надад хамаагүй үү? Яхаараа чамтай хамт цэргийн шалдуун бит цэргийн юм уу? Ямар очтой юм бэ? Энэ өмс зүс юу юм бэ? Дисгэш юм уу? Цагтай юу юу ш? Аа? Яагаад гэвэл бид нар бүгдээрээ энэ башин шалтын ирсэн. Шалтын ирдгээ. Юу гэсэн үг? Би ойдч юм байгаа маа. Бид нар нөгөө шалтын ирээд туцаа ойлаа тэгээ бүгд туцаа өмсөө явдгийг. Амрын болох шивтэй. Одоо энэ үнэг хэмжээгээ өгөхөд хэмтэж байгаа байтал ба. Тий. Ястаа сонирхолтой болсон байш. Ууч дээр ой. Энэ байш дурд энэ байранд хүн амьдрдэг байсан багхгүй би мэдэн л тээ бас. Энэ би амьдрдэг юм а энэ манах. Чи явж миний хувцсуудыг авчирх уу? Эсвэл би ихнэрийн чи ажгаар өөрөө ороод авчих уу? За хэрэггүй хэрэггүй. Би чиний хувцсыг чи аваад ирээ заа юу. Би өдөржингөө чиний хувцсыг машиныхаа багажнд хийж авч явсан заа юу. Яваад ирээ та. За за танд их баярлаа зүгээрээ. Та миний амьд орлоо штэ. Хэрвээ янз бүрийн болсон би баларх гээд ирсэн байхгүй. Энэ хүн дээр сонирхолт татаа гам та. Биш юу? Бид өчигөөс хөдөөс дүүцсэн биш үү? Энэ хүмүүс дүүс юу юм бэ? Ямар очилтай юм аа? Ямар очилтай сонирм харсан хүн бэ? Таныг манай дөнгөж орж ирэнгүүт хэлий гэж бодож ирсэн юм аа. Таныг бас айн гэж бодоод. Энэ юу л та манай нөгөө хамаатын юм байгаа маа. Сэтгэлс мэдрэлийн өвчтэй гадуу юм байна. Тэгэд өөрийгөө нөгөө Монгол банхар гэж боддог байхгүй юу? За тийм байхаа биш. Тэгэд хөдөлт үүсэн байгаа. Дааж нэг сонирм байгаад байсан юм ааш. Нэг л биш байсан. Би гайхаад байхгүй яарэ. Аав намайг аав инч хүүгээ. Ашиг үнхээр хомц инч хүүгээ. Аав. За за ойлгомжтой ойлгомжтой. За тань их баярлаа. Би воу воу. Садиц. Авчийн бас аа. Би машин руу гарчаад ирээ заа юу. Одоо. Стада яаж вэ? Манийхаа газар чавхтаа яах вэ? Өчтөө байж. Ста сандарсан даваа ичдэг үү штэ. Аа чи манай Монгол банхар заа уушлагш. Инги. Яг чи. За энэний нөгөө сайнний нөхөр хувцсыг авчих орон би гэрлүүн орох хувцас авах. Яаж вэ? Яаг юм бэ? Би хараад яаж вэ? Хөш. Аа чи ой. Хөш. Аа ачи ачи. Хөш. Яа хагарат юм уу? Ярилж штеп. Ямар амир сурцтай ач чинь уу яа? Биг юу сурч байгаа юм уу? Яста амрах юм бэ? Одоо нүдтэй нэг үс чатгаран. Ой хөшөө. Хойгор үс энэ үр үс энэ нарыг дүт юм байна. Энэ үрэг үс үс. Хөөй чи зүгээр явсан штеп. Хөө тэр үр. Харагдсан хөшөө нэ. Ямар амир би. Ямар амир үү? Хөлч хөл. Би ч юм өндөрлөө гүйдэг шүү. Өстрэм шүү. Бид гондороо мөн шүү. Ойлгшгүй зү. Шийст гой найз байна. Нээс нүдхгүй шүү. Баярлаа шүү. Аруус. Би ч юм өндөрлөө гүйдэг. Өөстөр өгөө. Өгөө өөстөр. Өгөө өөстөр гэлээ. Энэ сүнс тийм дээ хараа. Доош яваа машин дээр явж яйна гэдэг чи. Ингээд нуудаг байгаа та. Ингээд нуух юм итгэл зогчаа. Энэ нэр эдээс баригдах хүн уу замарга энэ нэр. Атнаад нэр ёо. Итгэ гавч. Танд бид хоёр инээдтэй санагдчихээн үү? Угаса энэтэй санагдахгүй яах юм бэ? Тоёр над өмсөн зүсдээ хар та. Ингэж явах шаардлага байгаа мó аа? Хүчлээрээ. Би таныг хэлэхгүй шүү. Би тоёр айлах шттэ. Та бол өөрхөө. Та бол өөрхөө. А энэ бол өөрхөн шүү. Ингэж яваад улам хиймэрчээд энэ харж гинүү. Нүдэнд нь бүр очмалцаад байна шүү дээ харж гинүү. Тэг юу гинвэ? Амуура хөгшөө чи. Амуур нь одоо юу юм? Монголын нууц амаргуудын албаны хэрэггүй юм ааш. Энэ одоо өөрөө гүшүүн юм ааш. Амуур энэ хоёр бол хийсэч ойлгохгүй. Та бол ойлгом. Яат юм бэ? Хүн ад жаргалынхаа араас явахд юу ш тохиолтой вэ? Тийм ч. Танд баярлаа. Бүх зүйлд чинь.
та нэрээ их сайхан юм аа. А? Сайн өгч дараа нь царайлаг хүн гэдгийг. Димитри, та дээрээс нь дэндүү царайлаг. Мэднэ. Баг их юм мэддэг байсан. Аав ээ хоёр намайг хилдэг байсан. Миний хүүх царайлаг шүүхч. Яг үнэндээ том болоод энэ гайхалтай үгийг эмэгтэй хүмээс анхудаа сонсч. Би амар царайлаг оо. Оо ямар ч юм. Майч мэро яа. Атал хөтөл ажил дээр очиж тагооч эмэгтэй нар салахгүй ядаргаа яа. За хүстэй бодорой. Хүстэй бодорой. Аник хүсэл бодно шүү. Би юм юм дээр амар азгүй байдаг юм аа. Суглаан дандаа ялагдана. Боцно. Боц. Эй, гой гогч нь миний хүсэл үстэй ястаа гой. Намаа ямар хүсэл бодны сосхо. Утгагүй та хуцаа аавна. Баярлалаа. Гэхдээ би хүслээ биелүүлмээргүй байна. Ягаад гэвэл би тантай хамт удаан байгаад тагас юм тагас. Таймер гоо цоглог болдог. Би тийм ингээд ураагаад бай. Заа юу? Гоо цоглог байл та. Заа юу? Үлсэж гин үү? Үлсэж гин. Ма намаг ит. Уу я тав. Уу ямар амар үлсэе. Хутмар тайлдаг юм уу? Үгүй ээ. Одлаа. За би таны хөвчөгхөөл ингээд авахгүй юу? Би танд өндөг шарж өгье. Тэнд моц өндөг байна тий. Та нэрээ. Одлаа. Би нэрээ уурахад амар моц өндөг гэдэг гэсэн шүү дээ. Ордог авахгүйсэн. Жого. Жого. Хараа. Хаалгуудаа л та жоохоо. Хара хоёлаашд алин болгоо одоо ингэж нуугдаж зугатаж амьдрах юм бэ? Шууд ил гарыг. Тэгээд хоёлаа нэг ярилцчихсэн шүү дээ. Чи надад амарч ийсэн. Гэрлий гэдгийг ээ. Тэр өнөөдөр манаа нөхөр шууд хэлчих. Бити саяар. Яаж их санд юм санд цөөхөн бэ чи? Чи тэгээд надад хайр болцсон юм уу? Хайртай байсан байж магадгүй. Гэхдээ тэр хайр балконд их явдлаас хойш хайртай эсэх нь асуултад өмдөг бүрээд байна. Би тэр одоо яаж амьдрах юм? Би яаж мэдтий? Чиний яаж амьдрах юм? Яаж амьдрах юм? Би яаж мэдтий? Чи надтай гэрлэнэ гээд 2 жил хүлээлгээд тээ. Миний их нэр хүүхдүүд яах юм бол? Их нэр хүүхдтэй байсан юм уу? Их нэр хүүхдтэй байсан юм биш үү? Өдөө насан дээр өвчтэй юм шиг өгөөл ганцаараа амьдрах вэ? Надад бүхэл бүтэн сагсан бөмбөгийн баг байна. Тэл чавхаа. Би чамдаа амир гомдсон. Чи дөрөв 40 гарсан эрэг чи нүцгэн шалтгаан балкон дээр нэрвэл мен дээр хохироогоо дагтаа яах вэ? Дашраваа тэр! Өгсөн бэлгэн дээр нвшроод байна уу яагаад юм? Чи өгсөн бол өгсөн чиг өг. Гэтэ гонжроор өзөө. Гэтэ би шалт холдсон. Чи бол арайч. Хүгүй юм чи заяа. Илүүд хэлэх үг зөндөө байна чи. Чи таанч тээ.
Баяртай. Яна. Манай нөхөр одоо яна. Нуудаш яна, нуудаш. Гуучи, сүлч юу та болохгүй дэр гарч. Гуучи, болохгүй. Тэвэгтэр болохгүй юм шүү. Би ямар туйлд амьддаг пингвин үү? Гуучи, байц. Би сандраад ич. Яна, яна, яна. За би нэг цаа өөрийгөө аргалээ цаа. Хэрвээ чи нөхдөө түрүүн мэрх хэл юм бол чи өдрөө хайцаа дууслаа гэсэн үг. Goodbye bye my pillow. Хараад үсэр яваад бүрэн гар цэвэр үсэрчлээ. Хаалга ямар удаан голоод гэмэй чи. Үчлээ. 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 Яа би түрүү орж ихтэй машины дүлгүүр орчих чи. Аваад машины дүлгүүр. Багаас тас хүний хөвцөө авах хэрэгтэй. Бас үдэшлээ орсон байлаа. Машины дүлгүүр ширэн дээр галцдаг ширэн дээр орсон байлаа. Бас жижигэн тэмдэглэж нэвтрээ. Яа чава чи чи өнөдр одоо нэг бүлгүнд очиоч хоо нэг болохоор одоо янз түрүү хэлэг үсчих янз бүрийн болоогүй үстэй ой. Болоогүй штэ. Зүгээр үү? Зүгээр. Амдрал хэвэн үргэлж чиж байгаа үстэй ой. Хэвэн гоё байгаа штэ. Танайхаа сайн бизтэй. За зүг юу та. Хуй. Та. Энэ хэний хувцас вэ? Харина штэ. Энэ хэний хувцас вэ гэдэг чи бас асууж байна. Энэ миний хувцас биш вэ? Хараа. Энэ хэний хувцас юм бэ? Бадил дооч. Наад чи бас миний хувцас тавилаа. Чи яагаад юм бэ? Тэгээ хоо шатаа тоглож байгаа даа. Наа тавилаа. Наа тавилаа. Энэ хэний хувцас вэ? Гадны хэрэгтэй хүний хувцас юм бэ? Миний хувцас биш вэ? Би шатаа шүү. Хоо тоо чатаа тоглож. Энэ хэний хувцас? Энэ хэний хувцас вэ? Байсан бай. Хувц байгаагүй хараа. Байсаа би хоёр дүүрээр би харсан байхгүй юу та? Байгаагүй шүү дээ хараа. Үгүй чи. Хараа. Миний хаа хий юм хараад байна шүү дээ. Ойлгож байна уу? Чи юу гэж та? Би юу чи? Чи хутлаа гэвэл энэ хит гороо байна гэж хэлээд гэдэг. Алио. Я. Төрөв. Төрөв. Хоёр хуруу байсан юм. Үгүй чи би энэ дэр байсан. Чи хий юм хараад байна хараа. Чи өнгөрсөн жил яалаа? Банди өрөөнд хоёр хуй явж ийн гэдсэн шүү дээ. Тэр хий юм хардаг өвчин чинь сэтэрч ийн. Чи тоолоо энэ дэр байсан юм битүү. Би тэгтээ зүгээр би банны өрөөнд ямар хүн зургуулах вэ гэж би зүгээр төсөөлж ирсэн байхгүй юу та? Хоёлаа явъя. Мэдэрлийн чирэ. Ой яаж вэ? Чи хий юм хараад байна шүү дээ. Хий юм хараад. За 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 би буруу харсан юм байжээ. Би буруу харж. Ямар зовлонтой юм бэ? Би буруу харсан юм байна. Буруу хараа. Өөрөөр бодох. Би ажилтнаа шууд явлаа шүү. Яна ямар амил. Нэцүүдэ. За найзуудаа автай яах вэ? Нэцүүдэ. Ацтаа. Хич юм бид өө. Хин. Хийгэр амин бид өө. Амур барихгүй л амур гомдон шаас. Амура баярлсан ш өгшөө. Нүр даварчих юм а чи бин. Амура чи намайг сайн харсан уу? Би цунами дотроос гарч ирдэ ш өгшөө. Мундаг урах юм а чи. Орлоо. За. Сайн хופцаа бөөгнүүлээ байжсэн чи танаа хүн ороод ирж байгаа хөө. Чи манаа хүн мөөмөнд өч байгаа хөө. Танаа хүн чи жоон дангаа юу? Вооч өгснөө яс нэг юм болоо л үлдлээ. Амура баярлсан шүгшөө. Хөөй. Хоншоортой болох юм аа. Үйе. Яав. Ямар юмныхаа танаа хүн манаа хүн яриад байгаа. Яав танаа мангар хар. Намаг алах гад идэг. Алмаар юм шиг царайтай байдаг. Тэр чинь манаа хүн биш. Танаа хүн гэж байхгүй. Манаа хүн бүр хойшдооч байхгүй. За юу? Би тэт гэж яриад ээ. За нэг үе байсан шүү. Түүх гэрчлээ шүү ой. Тэрчс нараа хэвт. За би сохтоод байна. Тэртээ хэвт хэвт. Хэвт. Авшин шаврын алтын залуу дандаа шаврах юм аа. Аа. Аа, хувцас аваачлаа. Гайгүй юу. Сайн уу холбооныхаа тэргүүнийг дуудаж байгаа л хэвчлээ. Аа. За за. Хувцас шаваад ирлээ. Баярлаа. Тагтан дээрээ гаргаад тачихгүй яасан юм? За, үлдээ тооч. Би чи чинийг уучлаарай л да. Саруула уучлаарай. Би ямар сүртэй юм бэ чиний тагтан дээр гарсан юм бэ? Би уудын зүдэд гаргаж ирсэн шүү дээ. Би өөр юм сонсоо. Энэ аймаг сүртэй юм уу? Би яг удаа бас ирчүүл хай ийм тохиолдлыг үзтээ. Тад ч тохиолдж ирсэн юм зү? Өчтөр бид тэр хамт байхгүй да манад байж чи гинтгээ их тэр томилтоос өрөөд ирэхгүй томилтоор яваагүй тэгээ бид тэр сандрахта би нэг сандрахта би татныг гаргачихгүй да яг тэ тэг миний буруу л да би бас хамгийн гол нэг юм мартсан байгаа хөөе би амир тэ нэг би тэрийг таг сандсан байгаа хөөе
юу мартсан гэж. Уу яг та өвдлийн өдрөл байгаа гэдгийг би мартчихгүй да. Цун шиг санаад байхгүй юу? Тэгээд Уу гэхдээ ийм үед хүний мөс танигддаг шүү дээ. Яг үнэн. Яг үнэн. Яг үнэн. Тамир заяа ойр дотны хохийн нэг нэг хизээч өвдлийн үүтээр нүцгэн шалтнаар балкон дээр гарахгүй л байсан байх. А харин нууц самраг болохоор дахиж олдно гэж бодож байна уу? Бити саяар. Мен үнэ шүүд хэвтүүлмэр болсон юм биш үү? Нилээ өндөрсөн биш үү? Өөрийгөө нууц самраг гэж бодоод байгаа шиг биш тартаа тийм. Амны үл ушиг нэг. Үт ч одоо дэр. Та нууц самраг гэж хэний тухай яриад байна аа? Шиний тухай. Амурын тухай ярьсан байна. За, за, за. Ма. Энэ юу вэ? Танай эхнэр чи юу? О чи яхаар хүний эхнэрийг ус дураараа авчдээ юу? О би тактраа хөвгдчих та авцсан болохгүй юу? А бодлоо бод. Гэтэ хэрвээ дараа авахаар бол хилээд авчих өрөө. Бас муухай шүү дээ биз дээ бас. Айл дураараа орж ирчихээ тэгэл хүний эхнэрийг ус дураараа аваад нэрээ. Бич гэж би өдөржингөө тэгвэл шалтай юм санаа зовсон. Биш хувцтай байсан юм шүү. Тэгэл бахас сүржигдэл байсан. Өөр юу барээ? Аа за за буруу юм болчихсон. Би юу нэг ойлгоогүй. За баяртай танд их баярласан шүү. Зүгээрээ. Дараа уулзч болно үстэ. За та бие сайн бодорой. Бичи саяа. За за би явъя та. Та урах цаас яхад их үсэй баяртай. За. Намаг танихгүй чи яах вэ? Айхаа болчихо. Айхаа болчихо. Баласан ууш яасан бэ? Манай эхнэр танах руу орж ирж байгаа ууш. Чи өөр мэдсэн юм шиг баласан ууш. Яах вэ одоо? Яах ууш. Чи өөр мэдсэн чөө. Наад ууш туслаараа уу. Яах уу? Ингийн. Баласан ууш аа. Ингийн. Яах гэж? Балкон руу гараа гэж. Аа? Яах чи? Яах нэг үү? Хувцсаад яах уу? Хувцгүй жаг гар. Хувцтайгаа гарч болдгүй юм уу? Хувцсгүй гардаг жамтай. Аа. Заа ууч нүцгэн гардаг ёстой гэж юу? Ууш бай тай тай. Хой. Чи балкон дээр гарахгүй хойж гин үү? Чамтай бол тайли тайли. Гаруй чи хамтгаар. Та бидний сандраа балкон дээр гарах шаардлага байхгүй ойлгож байна уу? Та зүгээр намайг сонсоод тоо, намайг сонсоод тоо. Та хоёрыг барьна гэж байхгүй ойлгож байна уу? Та зүгээр ихнэртэй ингэж хэл. Би сэлэс хэрэг заяа юу? Сэлэс хэрэгтэй уулах гэж орж ирсэн гэж хэл. Ойлгосноо? За за. Ихнэртэй юу? Тийм ээ тийм. Самуур цараад тоо. Сэлэс хэрэг гэсэн үү? Тийм ээ сэлэс хэрэг. Хад ангаад тоо. Хадстай мөн авшивэ. Аа сайн байна уу? Орчих уу? Ороор ороорой. Аа за баярлалаа. Манай хүн байна уу гээл явж ин сайн байна уу? Ой хараа. Мини хараа. Мини харин юу хийж зогсож байгаа? Шалтлахгүй ээ. Бо шалтлахгүй ээ гэдэг. Юу яах гээд энэ нөгөө энэ манай хөрсч нөгөө юу юм бэ нөгөө бульдозер чи гэж шүү. Биш ээ. Ток чи. Загнуул чи. Сэлэсэр. Сэлэсэр. Сэлэсэр гинэ. Тий, сэлэсэр гэж хэлэрэг. Тэгээд нөгөө гэртэ энэ сэлэсрээр нэг гэртэ нэг сайхан япон суудлууд тавилддаг юм гээл шогм одоо яаж татуул зүгээр яадаг юм бол гээл ярилцаад байжсэн бохгүй тийм ээ яг тэгээ ярьж байгаа тийм ээ чи сонс тийм ээ чи харин энэ айлд юу хийж явдаг вэ лээ а би юу би ингэсэн хараа би хараага сэлэсртэй уулзаад гэртэ япон суудлууд тавилах гэж байгаа юм болоо тэгвэл дээрэс нь орж нэмэрлээ гэдэг гүгэд ороод ирсэн бохгүй юу Тийм ээ найзууда. А тийм ээ. А тийм ээ тийм ээ. Аа. Тийм ээ найзаа. Аа. За юу яа. За тэгээ тэгээ. Аа. Юу яа. Юу одоохоо. Та нар нэг юм ярьцсаа байж би одоохоо. Битэрүү. За. Юу ч ярмаар юм даа. Энэ энэ жилийн хүүтэр нэгс энэ портер нүрс юу нь одоо хиттэй болж байна. Амур л бичих. Амур уса асуучарай гэхүү. Маа. Оо за барилаа. Маа. Оона. Өнөөдөр ямар өдрийг та нар юу мэдчихэв үү? Мэдхгүй шүү дээ ямар өдөр юм. Өнөөдөр ч юм ба шүү дээ. Гэгийн Валентины өдөр. Дурлалт хосуудын өдөр шүү дээ. Ямар гоё юм тийм өдөр байд юм уу? Үй гуй гуй чи андуураарай өө. Тэр баяр чи өжгдөр өнгөрсөн хаан юм нөө. Үй хараа. Чи тэр өдрийг мэдтийм үү? А эвэмэл тэрж ярьчихсан ба. Сонсчээ.
Гэхдээ энэ баяр их онцлогтой л тоо. Учир нь юу нэг юм. Дурлах хосууд насан туршдаа би биендээ үнэн ч хэлгээ амлаж. Би бинийгээ хизээч гоохгүй гэж. Амласт өгдөгтөстөө. Ямар гоё дурлах хосууд гэж штэ. Яа чи ихээр сар баяр биш. Үгүй тийм байх ш. Хоёул ястаа энэ баярыг ястаа тэмдэглэж баймаар юм бэ нөгөө. Ястаа хурхгүй ш. Хоёул хизээч би биендээ хурхгүй ш. Хайх ш. Хайх ш. Би ч ямар их хайлт. Жиуд миний наа. Уучлаарай чи. Чи миний сар. Бош тагсар ярсан уучлаарай бош. Би ч хоч. Хой хой хой. Хой чи. Хой татшиго баярлаач штэ. Татшоо. Дотроо гоё яваач. Дотроо гоё байна. Валентины баярын мэд төргий. Юу та? Энэ хундгийг одоохондоо би бийдээ дурлааг байгаа ч гэсэн. Ирээдүйд би бийдээ дурлаж нэг нэгнийгээ насан туршдаа үнэнчээр хайрлах хосуудын төлөө өргөе гэж бодлаа. Йоо, ямар гоё хэлж байна аа. Ястам мундаг хэлж байгаа шүү. Хасууны төлөө гэдэг нь алин юм бэ? Тооч хин чи юм шиг байна. Би лав биш.